Уул нь асуулт байсан. Асуултанд хоцорсон байна. Шагналгаар дурж агаад. За үг хэлэх асуултаа үг болгож тайлбарлахад яг хөө сая бас булган туяа дараагаа ярьж ах шиг байна. Нилээ хэдэн гişүүчийн талаар ярьж байна. Бид нар одоо өмнө ч гэсэн би байр суурьаа илэрхийлж байсан. Яа харахгүй бидний эдийн засгийн нөхцөл байдал уул уурхай тэрийг тулгуурлахаас өөр арга байхгүй. Ингэжээж бид нар цалин мөнгө хангамж бүхэл асуудал шийдэгдэнэ. Одоогийн нөхцөл байдал дээр нэгэнт ийм гэдгээ бид нар мэдж байгаа учраас байгаль орчны үнэлгээг бол харьцангуй сайн бас хийгээд явдъя. Байгаль орчны үнэлгээнүүдийг хийгддэг, овоо хийж байгаа ажил байгаа. Энэ шинэ орж ирсэн хуулиар ч гэсэн олон нэлээд хідэн сайжирсан юмнууд байна. Гэхдээ энд нэг зүйл дутагддаг нь одоо сая энэ хуулиар ч гэсэн яг дутагдж байна. Юу вэ гэхээр хуулийн төслийн 7-гийн 7-д зааснаар байгаль орчны нөлөөллийн үнэлгээний нэмэлт тодотгол нийгмийн нөлөөллийн болон эрүүл мэндийн үнэлгээний талаарх зохицуултыг тусгана гэсэн нэмэлт өөрчлөлт орсон байна. За энэ нэмэлт өөрчлөлтийг харахаар зэрэг бид надад тулгарч байгаа хит хит асуултууд нь юу вэ гэхээр нэгдүгээрт хүний эрүүл мэндийн талаар үнэлгээг хийхдээ энэ нь яг аль хэсэгт энэ үнэлгээг оруулахаар шийдэгдсэн бэ? Жишээлбэл энийг тодруулаад асуухаар зэрэг журмаараа заана гэж орсон байдаг. Журам руу н ороод үзэхээр зэрэг чин зөриг сайдын үед хийсэн журам байна. Тэр журман дээр нь тодорхой яг авчхаар хэрэглэхээр процесстэй юм юу н алга байна гэж хэлэхэд буруудахгүй гэж бодож байна. Хүнээ үзэх юм уу, онцлох юм уу, тодруулах юм уу, лабораторийн шинжилгээ хийх юм уу, хийх юм бол ямар лабораторийн шинжилгээ хийх юм, тэрийг хийх хүчин чадал нь байгаа юу, болохгүй юу? Одоо гараал асуудал үүслээ тэрийг яаж үнэлэх үү гэдэг асуудал огт тусгагдаагүй. Тусгагдсан зүйлүүд нь маш тодорхой биш, тэрийг хараад хийх ямар ч боломжгүй байна. Ийм байгаа нөхцөлд ард иргэд бидний хийж байгаа үйл ажиллагаанд уул уурхайн асуудалд аюулгүй байна. Тэрийг хамгаална. Энэ дээр нь эрсдлийг зохицуулна гэдэг итгэл үнэмш хаанаас төрөх вэ гэдэг асуудал хурцаар тавигдаж байгаа юм шиг надад сэтгэл төрж байна. Хоёрдугаарт надад бодогдож байгаа зүйл гэвэл бидний байгаль орчинд хийж байгаа үнэлгээгээ гадаадд байгаа улс орны энэ үнэлгээтэй яаж хэрхэн зохицож байна. Зохицохынхаа одоо тэр чинь intensity level-ээр ингээ хуваацсан байдаг. Энэ level-ийн хуваалт нь ч гэсэн надад харахад энтэйгээ зөрүүтэй харагдаад байна. Магадгүй өөрчилсөн шинчилсэн асуудлуудаар энэгээрээ засааж юм уу дараа нь журмаар зохицуулт орж ирье гэж төлөвлөж байгаа байж магадгүй. Гэхдээ бид энэ улсын хурлд сүүлийн хэдэн сар ярьж байгаа асуудал бол хуулиад авсан журмууд байна. Журмаар зохицуулахаар асуудлууд дагаж байна. Журмууд нь хуультайгаа хэрэгцэхгүй байна. Гарч байгаа тогтоолууд нь яг хөрсөн дээр буухгүй байна гэж олон удаа ярьсан. Тэгэхээр энийгээ засаад олон улсын жижигтэйгээ тааруулаад тэрийг үнэлэх яг шалгуур үзүүлэлтүүдэд оруулаад шалгуур үзүүлэлтүүд нь яг смарт буюу хэмжигдэхүйц тодорхойлж цаг хугацаанд хамрагдсан ийм байдлаар хийхийг санал болгож байна. Баярлалаа.